Вот это меня. Наверное, пиздец. Сомонд амьдрах сайхан. Сомонд амьдрах үнэхээр сайхан байдаг юм байна. Нэгэн сайхан ахтайгаа бас одоо танилцах гэж байна. Ахын минь нэр алдар хэм билээ. Тэгээд бас энэхүү тэг хөгжим драмын театрын талаар бас та манай үзэгчдэд сайхан мэдээлэл хүргэеч. За би Донтоймгийн мэрэгжлийн хэлтэн газрын зүүн бүсийн соёл урлаг хариуцсан улсын байцаагч Мангалж гэдэг хүн байна. За би өөрөө хөвөл соёл урлагийн мэрэгжлийн хүн. Урлагийн чиглэлийн найруулагч, театрын найруулагч. Эхний төрийн албаг хашаад бас нэг 7-8 жил болж байна. Тэгээ та таныг бас кино тоглож ирсэн гэсэн шүү дээ. Та бас тэр тухайга хувьч хөрөөч. За. Гэхдээ яг ер нь бол би кино драмын анги төгсснөөс хойш нэг хэд хэдэн кино тоглосон. За анхны манд кино бол Болингэр гэж кино бай. За тэрийг одоо 2078-наас тах анх тоглож ирсэн. Одоо бас хэдэн жил гэсэн үг вэ? Аа нэг 25-6 жил юм. Тий. За сүүлд би энэ нэг басуу дотог гэж халахгын ер нь хилийн зэргийн тухай кино л да. Тэрний яг одоо халахгын дантай хэсэг дээр очир хорндаа гэдэг үний дээр үтээсэн. Ерөнхийдөө л суралцж явах хугацаанд ч тэр ер нь төгсөж байгаа ч гэсэн бас ганц нэг дэлгэцийн бүтээлүүд дээр байсан. Тэгэхээр манай бас зарим үзэгчдүүд бол таныг хараад за зарим дүрийг чинь санаж яж магадгүй юм тий. Багдгаа. За би гол нь театрын тухай ярих гэж байна. Энэ театр гэдэг Дормтаймгийн театр бол их онцлогтой. Энэ ягаад гэвэл хөдөөгийн хамгийн ууган театр. 48 онд анх байгуулагдсан. За хөдөөд ерөөсөө театр байгуулах тухай шийдвэр гараад Дорнод ховд хоёрт анхны театр байгуулсан. За тэрний хамгийн анхны зүүн хязгаар баруун хязгаар хоёр талын анхны одоо хоёр театрыг байгуулахад л зүүн хязгаар хамгийн түрүүнд байгуулагдсан. Хөдөөгийн хамгийн ууган театр гэдэг нэг. За энэ театр маань өөрөө бол асар арын түүхтэй. Ерөнхийдөө бол энэ театр алтан үеийнхний үед бол Дарамтын театр гэхэд бол төвийн театрч айдаг байсан үе би. Одоо мундаг болсод байлаа шүү дээ. Тэрнээс хаагаадлаа одоо барайтэн дэсгүй гэдэг дөхөн бохол мол мэдчих жишээ. Ер нь манай театрыг анх үүсгэн байгуулсан тэр түүхэл маш мундаг түүх гэдэг. Анх одоо театрын хөшгийг Ойдвийн зам гэдэг жижигээр нээжсэн. Эс 38 хүүхдийг анх шилж яваад Улаанбаатарт соёл урлагийн сургуульд тэр хөгжилсэн байдлаар сургаад тэгэл тэр одоо сургасны сургалтынхаа үндсэн дээрээс Дормтой театрыг байгуулад тэгээд ингээд ажиллаж исэн анхны найруулагчаар Нэмин Цэгмэтгүй гэдэг ажиллаж исэн шүү дээ. Ундаг ундаг усуд манад ажиллаж байлаа. Тэгээд энэ уламжлал ер нь тасраагүй. Энэ уламжлал тасраагүй. Энэ яагаад гэвэл зөв анхны хундамтыг маш сайн тавьсан учраас алтуу их юм маш мундаг байсан учраас энэ театрын уламжлалыг бол тасраагүй. Ялангуяа зах зээлийн хүнд үед орлог соёлын амьдрал их хүнд болж исэн үед энэ театр өөрөө нэг ч удаа хаалгаа бариагүй, нэг ч удаа үзэгчээ тасралгүйгээр ингээд өнөдрийг болтол оршин тогтсон. Энийг би юутай холбоотой ярилцсан болдог гэхэлэр хамгийн гол нь тэр Ахмадын маань суур их сайн. Суур их сайн давжсан. Одоо энэ театрт онцлох юмнууд байна. Их олон юм байна. Энэ одоо их чинь шинэ театр маань. Хуучин театр маань одоо хаана вэ? Хуучин театр маань энэ одоо
баруунтаа би нэг 3 км гарны цаана. Аа. Одоо болохоор ямар үйл ажиллагаа болж байна? Одоо бол яг одоохондоо үйл ажиллагаа явагдаж байна. 2012 онд энэ театр шинэ театртаа ороод. За тэрнээс хойш бол одоо шийдвэр гараагүй байна. Ямар хэлбэрээр одоо цаашаа байлгахын эсвэл дүүхийн дурсгал барилга байшин гэдгээр нь авчилтэх юм уу? Бас лифтний байшин байгаа шүү дээ. 48 он хэрэгтэй. Тэрнээс өмнө байгуулагдсан. Одоо барилгаар одоо анх бол яг хоо жижиг клубтл манай театр нэгжсэн. Тэгэхээр тэр театр маань үндсэндээ маралын хэлэгтэл орсноос шинэ театр байсан. За энэ театр бол одоо анхны Монгол архитектурын зургаар орон нутгийн компани барьсан гэдгээр айгүй жоох ачаалбагдaltaй. Аа зөв. Тий, орон нутгийн компани өөрөө барьсан. За өөр яг та театрын барилга гэдэг нь их одоо архитектурын айхтар шийдлүүд хэрэгтэй. Дээрээс нь одоо мэрэгжлийн маш олон юуныг хэрэг болдог. Үйл ажиллагаа явагддаг учраас тэр одоо тайз дэлгэц цаашлах юм бол одоо үтчийн санал судлаас хэвшүүлээд одоо яг л театр ямар байх хэвстэй тэр л одоо нам гурмаар нь баригдсан учраас энэ л их сайхан театр болсон. Тэгээд одоо би та бүхэнд энэ театрын тухай ороод орон бүтээлийн ангиудаар яваад зурхс танилцуулна. Энэ театр дээр бас нэг онцлог юм юу гэхээр тэр хөдөөгийн хөдөөд байдаг ганцхан симфон оркестрийн театрт байдаг шүү дээ. Одоо дэлхийн хөгжмийн дуурчин шүү дээ. Тэгэхээр би одоо бодоод байна л та. Монгол архитектор одоо зураг зүйлийг гаргаад тэгээ орон нутгийн маань барилгын компани өөрснөө ингээ барьсан гэж юм. Тэгэхээр доторх тэр зал, тэр интерьер дизайн ер нь яг ямар байгаа талаар тий манай үзэгчд нь маш их сонирхож иж магадгүй юм. Тэгээд доторш орох уу? Тэн театрын маань бас нэг онцлог. Энэ юу гэхээр зөв тайз эргэн. Эргэн. Тий. За энэ театр тайз эргэнэ гэдэг маань өөрөө орчин үеийн шийдэлтэй ямар ч үзгийг тавьж болох нь вэ? Ямар ч концертыг найруулахад одоо бүрэн бололцоотой юм юу? За ер нь зөвхөн театрын өөрийнх нь хамгийн гол онцлог зүйл нь юу гэхээр зэрэг акустик гэдэг юм байдаг. Нэг энэ акустик бол маш сайн. Хоёр дуурч. Энд өнөөдөр шивэнсэн ч тэр арын хүн сонсохоор акустикийн үлдээлтээ үнэхээр сайн хийсэн. Тий. Бас энэ урдаа яг хөгжимчд оркестр суудаг яамтай. Тий. Хөгжмийн яам маань одоо бас яг одоо ингээд стандартын дагуу. Стандартын дагуу хийгдсэн. Энэ л одоо ингээд төвлөмжөд бүрэн багтаа суучхна. Ер нь барыг энэ тайсны хэмжээ дамжаа барыг юутэй? Төвийн театруудад адилхан. Драмын эрдмийн театртай ер нь барыг эрдмийн театртай яг адилхан. Төстэй байна шүү дээ. Үйлдвэрчний соёлын төв ордон юу соёлын өргөө хоёроос бол арай бага. Нэг хойшлаас нэг метр гарын бага байна уу юу? За энэ одоо театрын дараа мэнгэ. Хөөе одоо жинхэнэ одоо дарамын жижиг тоглолтог жижигчт нь байдаг өөрөө. За энэ дарамынгийн багш нь соёлын дэргүний ажилтан Гантиа гэж хүн байгаа. За манай энэ жижигчт бол дандаа одоо соёлын ордын сургуулиудыг төгссөн. Бас нэгэн одоо чадварлаг боловсон хүчинтэй ийм анги. За ерөнхийдөө бол энэ Хөгшин драмын театрын жижигийн одоо төрлийг бүл төрчгээр нь тагч харьцаж байдаг юм уус одоо байна да. Тэгэхээр бас энэ хүү ангийг одоо удирдан зохион байгуулж байгаа одоо багшаасаа тий одоо яг сүүлийн шинэ уран бүтээл сонир сайхан юу байгаа талаар бас яриа авъя гэж бодож байна. Ингээд та бас тий урд өмнө ямар уран бүтээлүүд дээр ажиллав одоо бас шинэ уран бүтээл ямар уран бүтээл тавих гэж байна тий энэ талаар. За манай театр бол одоо 65 жилийн түүхтэй театр болоод байж байгуулагдсан 65 жил болж байна. Энэ театр анх байгуулагдсан дараа юу ойдвийн зохиол замжилгээ анхныхаа гараа хийсэн дараамын жүжгээр анх энэ театр нэгдсэн юм түүхтэй театр юм байнамаа. Аа тэгээ манай анги бол сая манай театр бас энэ 14 онд 13 онд уран бүтээл их өгөөжтэй ариун сайхан ажилтай юм жил байлаа. Бид нэр сая гэгээ муудад Дорнт аймаг одоо энэ тэмцээнд оролцохоор анх удаа одоо аймагаасаа бидтрийн одоо ер нь байгууллагада 65 жилд бидтрийн тэмцээнд явж үзээгүй. Энэ тэмцээн байгуул одоо бас бий болоод нэг 10 гаруй 20 очих 10 гаруй жил болж байна. Тэгээд энэ тэмцээнд одоо оролцож байгаад маш их баяртай байгаа. Бид бас энэ жижигэн энэ урлагийн гавь сэтгэлтэн Төрбатын зохиол ван хүний үр гэдэг жижиг жишээ маань найруулсан Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Мангалж юм гэдэг бага. Ингээ найруулагч мэрэгчлээ бас өөр альбом тушаал гаргаж тгиймээ. Энэ хүнэр жүжигээр найруулж энэ жүжиг маань одоо ингээд
улсын тэмцээнд явуучаад бид их баяртай байгаа. Тэгээд манахаас бас 3 4 хүн нэр дэвссэн. Тийм. А найрлагч маань нэр дэвссэн байгаа. Нэг жүжигчин Одсрын гэдэг залуу нэр дэвссэн байгаа. Миний би өөрөө нэр дэвссэн. А тэгээд дуучин Ариун Чимэг гэдэг нэг охин нэр дэвссэн байгаа. Ингээд манайх жүжигээрээ нэр дэвшээд ингээд явж байгаа. Одоо 5 сарын 17-нд очиж уралтанда. За тэгэхээр бас танай хамт олонд яг энхүү гэгээ муса наадамд бас сая тун сайхан амжилт гарах болтугай гэж үсээрэё. Та бүхний цаашд уран бүтээлд өндөр амжилтыг бас хүсэж байна. Баярлалаа. Бас ингээд дарамтынхаа хүүхдүүд энэ юугаар юу дайлимжил танартаа бас нэг зар дуулгая гэж бодчих. Би 6 сарын 1-нд бас хүүхдүүдэд уламжил болгон одоо ингээд тоглолт бэлэг байж тоглолтын юу уламжил болгон бид нар бэлэг барьдаг жүжигээрээ одоо тэгээд бас сэний зохиол, инкватрын зохиол гахаан ганцхан тоороо гэдэг жүжиг 6 сарын 1-нд хүүхдүүдэд бэлэг барих гад бэлдэж байна. Ингээд та бүхний хөрөлдсөн ирж үзхийг хүүхдүүдээсээ хүсэж байна да. Ингээд телевизийн хамт олондоо ингээд дарамтчуудаа та бүхэндээ энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ирвэё. Айн одоо театрын парик нүүр өгөөрө. За энд одоо нэг жинхэнэ жүжигчт маань одоо дөрөвдөө өвлөн шүү дээ. За ёстой үс парик бол чинхэн төрөл төрлөөрөө байж та. Тухай тухайн жүжигтэй хувирхад бол тий. Энэ одоо ойрмхон хэрэглэх юм надад яг ахсаа багш шиг байна л да. Тэрнээс бусд нь бол талд их дагуулхад бол маш их юм байгаа шүү дээ. Ягаад гэвэл олон жилийн өвч төхөн шүү гэдэг чинь одоо тий шүү дээ. Тэгээ одоо эндээ одоо нүүр бодгийн гол дөрөхийн бодгийн жүжигчдийг боддог. За одоо бид нэр театрын бүгдэн ангийн оронд орж ирээд байна. За би түрүүнд хэлсэн тийм ээ. Одоо хөдөөд орчгаад дэлхийн хөгжим шүү дээ. За манайхан нэг юм юу тоглох гэж байна? Шууд тоглоод санаж болчих. Энэ Ариал телевизээс явж байгаа. Манай орон бүтээлчид. Бидэн байгаа юм аа. Юу тоглох? Сайн замж байгаа юм. Ната. Өмнө амьдрах сайхан. Симфони айл төгсмийг анх байгуулсан хүмүүс маань энэ Орлогийн гай төлөвтөн Боролтой гэдэг хүн, Вандынгийн Боролтой гэдэг хүн одоо ч энэ оркестртайгаа ажиллаж байгаа. Тэгэхээр одоо өндөр насныхаа гавийн хамралт сонсон ч гэсэн одоо энэ хөгжмөртэйгээ бас л давхар ажиллаж байгаа. Өнөөдөр энэ Штравасыг тоглоулахад бас л гар одоо найруулгын нэгээс бодгоо байна шүү дээ. Тэгэхээр одоо бас энэ үнэг багтахаас өөр арга байхгүй. За одоодас нь гэрэлмаа гэж ямагтай энэ одоо үтерч дээ. За ийм ч үү. Манай оркестрийн нийтээ бол одоогоор нэг 20 гаруй хүнтэй байгаа. За цаашдаа нэг 30 гарваа түний хэмж байгаа бол орнтоогийн нэмчих гэсэн юм бодлоо явж байна. За одоо бид гантлаг багштай бүжгэнгийнхэн дээр орж ирд байна. За манай бүжгчид бол бас сүүлийн үед маш их амжилттай ажиллаж байгаа. Мөн одоо маш сайхан залуутсан. Ер нь тэгээд бол бүжиг гэдэг маань өөрөө залуу насны орлог шүү дээ. Тийм ээ. Одоо ингээд багш нь тэр гантлаг гэж залуу соёлын тэргийн ажилтан залуу байна. За ингээд нийтдээ ер нь 16 бүжигчтэй. Наам ямаараа ингээд 16 бүжигчтэй бүжиглэв. Мөн л одоо яг энэ одоо том театрын хувьд бас 15-ны хувьд араал багтаад байна. Тийм. Яг нэг 24 байгаа сайн гэж боддог.
За бид одоо энэ солин тэргүүний ажилтан идэрө тогшлээ. Найрлууны ангид орж ирээд байна. За бас одоо манай найрлууд бас сүүлийн үед маш амжилттай ажиллаж байна. За одоо сая тэр Хөгжим ангийнхан одоо өгдөн бэлдээ цууж байгаа ч бас энэ тэр солин байгаахаа гэдэг дуурийн бэлтгэл ажилд орчгоод байж байна. За одоо энэ За юу энэ найрлал дуучид маань бас хүний одоо хүчний тал дээр бас ямар хуваа байгаа вэ? За одоо ерөнхийдөө бас ер нэмэх хэрэгтэй үү? Ерөнхийдөө одоо энэ манай хот ч нөөрэө 45,000 үнэтэй хот шүү дээ. Тэгээ 45,000 үнэтэй хотод үйлчилж байгаа театрын хувьд юм бол нэг одоо нэг 10 л дуучин байгаа үстэй. Аа тэгэхэд бол одоо үндсэндээ бас найрлал дуучдын оронтойг нэмэхгүй бол бас шаардлага хангах болчих. Тэгэхээр одоо ингэж шүү дээ. Аа бүжиг анги дээр бас бүжигчд хэрэгтэй байгаа юм байна. За оркестр дээр бас хөгжимчд хэрэгтэй байгаа юм байна. Найрлал дуучд хэрэгтэй байгаа юм байна. За тэгэхээр бол мэдээж хэрэг манай одоо Дорнт аймгийн одоо шижигсэн сайхан бүжигчд дуучд хөгжимчд бол байгаа. За хотод бол боловсрал одоо суйс болон одоо бусад одоо хувийн урлагийн сургуулиуд бол эзэмшиж байгаа шүү дээ. Тэдгээр залуучд нь одоо ирээд сумандаа сайхан амьдрах одоо боломжийг бол манай театрын хамт олон сайхан цаар сав театр бүх одоо өрөө танхимын сайхан бэлдсэн байна. Тэгэхээр бас одоо яг энэ дашрамд манай Дорнт аймгийн бас авестик залуучууд маань бас төрлөх одоо чойбсон хоттой тий нөхөн сайхан театртаа ирж одоо хүчин зүтгэх юм бол тий бүх одоо ажлын байр нөхцөл болцсон байна шүү дээ тий бүх юм байна бэлэн байна одоо тэгээ ажил тавтай морил үрж байгаа морил үрж байна одоо мэрэгчлийн хүн иржлээ бол одоо уламсаа шүү дээ тий ер нь тэгээд яаж игээд хэрвээ одоо мэрэгчлийн хүмүүс иртгэлүүл аваад л одоо энэ застав өргөтгөөд үндсэндээ одоо нэг 12 үнтэй хоор юм гэж бид юу ахв тий тий тэгэл одоо нэг бүжигчтэй дараа мөнгөхнийгээ аваад хийдэг шүү дээ. Ер нь бол дангаараа хийгээд яг дуучтан дуучтай хийгээд ингээд явдаг бол бас л одоо их чухал юм шүү дээ. Яг үнцэндээ бил. Тэгэхээр манай дуучт яг юм багийн хэмжээндээ бол олж гээд гэхдээ хэрвээ ирээдүйг харах юм бол олол байх шүү дээ. Тэгэлгүй. Тий, ерөөс их урлаг шүү дээ эн чинь. Тэгэлгүй. Сумнд амьдрах сайхан. За одоо бид аймгийн Түүх Угсаатны зүйн музей болон галерейн музейн байрны дээр ирээд байна. За ер нь бол манай Дорнт аймаг Түүх соёлын тусгал олонтай маш ихтэй. Одоо энэ үхэний нор талд бол одоо байгалийн түүхийн музей гэж салбарын музей байж байна. За мөн одоо Жүүкви музей гэж музей бий. Ингээд одоо үндсэндээ бол ийм гурван том салбараас ингээд бүтдэг. За манай Дорнт аймгийн хойтон одоо маш олон зураачтай төрсөн шүү дээ манай энэ баян дүнгийн одоо 90 онтай юм гэсэн маш олон одоо зураач төрсөн тэдний одоо их зургууд манай дээр хатгалагдж байдаг. Энэ галерей бол одоо үндсэндээ бол одоо бас хөдөөд бол галерейтэй газар том цог шүү дээ. Ингээд энгээрээ бол одоо алдар зураачдынхаа имийг өнгөлж үлдснээр болчих их ачаал багталтай ийм галерей байдаг. Ерөнхийдөө ингээд манай аймагч нь 4 ястын үндэснээс бүрдээ үзмчин марга бурят халах гэсэн. Одоо ингээд энэ дөрвөн одоо үндэснийхээ төгс соёлын зүйлийг бол энд дээ үндсэндээ баг хадгалж бүрэн хадгалдаг. Ингээд олон бүх л одоо үзмүүд маань энд байдаг. За одоо ингээд тав хүн орч сонирхнод. За манай музейдээр байгаа эдгээр зүйлсүүд маань одоо улмал баяжиж. Сүүлийн үед бол маш их баяжиж байгаа. Ягаад гэхээр зэрэг одоо музейчд маань өөрснийхөө санаачилгаар орон нутгийн дэмжлэгээр одоо бариадын танхим, үзэмчний танхим, баргын танхим за цаашлах юм бол одоо Дорнт аймгийн өөрийнх нь танхим, тэгээд одоо генералуудын танхим, тэгээд аль болохоор энэ бүхэл одоо аймгийн түүхтэй холбоотой зүйлсийг музейтэй багтааж хатгахыг зорж байгаа юм. Ингээд одоо энэ барилга маань хүртэл өөрөө төгс үеийн дурсгал болохоор ажиллаж байна. Анхны одоо Дорнт аймгийн
засаргааны цагаа барилж ирсэн юм байна. Тэгээ энэ байрыг л одоо ингээд зарим зүйлийг засаад зарим өрөөнүүдийн нэгтгээд ингээд мөзийн чиглэлээр ашиглаж байгаа. Цастаа бол ер нь мөзийн зориултын байшин барилах байх цай ашиглах шаардлагатай. Ийм утгатай. За одоо энэ дээр бол Дарамтай аймгийн бид 9 гайхамшиг гэдгийг тодруулаад байгаа. За энэ дотор бол одоо хайлынгийн хадны турсал гэж байж байна. За цаашлах юм бол одоо энэ хөцөөгийн өндийн одоо турсал гэж байж байна. Та нөгөө алтарт Чингисийн хэрмэн зам маань манай одоо гурван сумын нутгийг бүр дамжиж өнгөрч байгаа шүү дээ. За тэр алтарт менингийн талыгаа оруулж байгаа юм. За энэ Хэрлэнбар сотын тойр замхаг гэдэг энэ одоо бүр Китаны үеийн одоо дэлхий дээр ер нь босоо байгаа ганц одоо үлдсэн барилга даа. Одоо энэ дээр тогтож ярихад бид нар энэ дээр одоо энэ тавдгаар маргааш нөгөөдөрөөс эхлээд энэ дээр хятадын соёлын үе академийн тусалцаатаагаар сэргийн засварлах, бэхжүүлэх, батжуулах за одоо ерх дээр нь одоо бүр археологийн судалгаа хийх ийм одоо төслийг хэрэгжүүлж эхэлж байна. Ер нь бол улсын хамгаалалтын нэг гурван дурсгал байдгийг. За энэ гурван дурсгал дээр бол бид нар яг 100% сэргийн засварлалт хийж дуусчихна. Нөгөө алдарт их бурханд маань 8 сарын 15 гэхэд одоо сэргийн засварлах ажилд дуусна. Үндсэндээ 3 жил ажиллаж байна. За одоо ингээд Хэрлэн бархтынхаа бид нар батжуулаад бэхжүүлээд яг хуучин хэвэнд нараа сэргийн засварлуулах ажлаа эхлүүлж байна. За таван толгойн хүн чулуу гэж одоо Монголын хамгийн одоо уран хийстэй чулуу бас манай нутагт байдаг. Мөн улсын хамгаалтанд байдаг. За энэ чулуугаа бид нар бол нэг хүн чулуугийн хойлын дагуу яг үндэсний түүхийн музейд татсан. Тэгээд тэрийг бол одоо сая шинээр одоо соёлын өвөнд төр сэргийн засварлуулаад хуучин байранд чулууг авсан орнд тавьчих байрлуулад үндсэндээ бас шинээр сэргийн засварлуулчихсаа л гэсэн үг. За энэ алдарт тоо онгийн танхим тавьд нар орж ирээд энэ татгах төр гэдэг хүн бол өөрийнх нь хийж исэн үйл бол маш их одоо ач хүйн харахад суралцуулж байсан. Маш их хөдөлмөрч ерөөсөө өөрийнхөө агентаг олсуутыг бол хөдөлмөрлөж ээж амьдрах юма гэдэг ухааныг л маш их зааж исэн. Тэгээд одоо орон сэтгэгч гэж хэлсэн. За одоо бид нэр энэ их бурхантын макетэн дээр ирээд байна. За их бурхантыг сэргийн засварлах ажил 2012-13 онд бүтэн хийгдсэн. Одоо ингээд одоо 14 оны 8 сард босох юм. Үндсэндээ бид нар бол соёлын өвийн төв маань их сайн ажиллаж байгаа тэрэн дээр. За улсын төсвөөс нэг 300 сая төгрөг гаргасан. За аймгийн төсвөөс нэг 100 сая төгрөг гаргасан. За ингээд археологийн зарим алталтуудыг хийгээд үндсэндээ энэ одоо бурхныг хуучин хийжсэн аргаар нь орон нутгийн өөрийнх нь чулуугаар нэгч цемент, нэмж нэгч орчин цагийн юм оруулахгүйгээр бүгдийн тэр байгалийнх нь аргаар шохоо чулуугаар гагнаад тийм ээ. Аа хуучин байсан юмнуудаа эвлүүлж үйж наагаад за шинээр бүр ор сургахгүй болсон юмнууд энэ бол нэмж хийгээд ингээд дуусчих шээд. За энэ бурхан бол өөрөө дэлхийд нэг 3 ийм том бурхан байдаг гэсэн. Тэрний 2 нь Монголд байгаа шүү дээ. Одоо Гуйлариэсэн жангараас юм төв хандан дөжчих шээд. Чулуун жангараас юм энд байна. Живааж жангараас бурхан. Аа цаатх нь одоо 3 дахь нь бол модон ийм том бурхан байдаг. Тэр нь бол энэтхэгд байдаг гэсэн. Тэгээд одоо энэ хоёр энэ их бурхантайгаас сэргийн засварлаад авна гэдэг маань цаашлах юм бол одоо аялал жуулчлалыг хөгжүүлэх, орон нутгийг хөгжүүлэх, ерөнхийдөө түгшэлийнхаа тусгал зүйлийг сэргийн засварлуулах тал дээр бол манай аймаг үндсэндээ ингээд маш том ажил хийгээд дуусч байна гэсэн. За маршал маань хоёр өрөөнд яг өөрийнх нь хэрэгдэлж хэрэгжсэн, өөрийнх нь яг суучсан ширээ сандал за энэ тарагдж байгаа. За Монголдөө бас ганц гэж хэлэгддэг радио хөлөө оогч нь садгалагддаг. Яг энэ дүүл анхны бөмбөг унсан, дэсэрсэн, дэлбэрсэн. Энэ бол одоо социализмын үеийн ном шүү дээ. Бүгд наймтх Монгол ард улс, тий? Ардын боловсролын яамны хэвлэл Улаанбаатар 1981 он. За намайг хоёрхан настай байхад энэ ном хэвлэгдэж байсан байна. За гүр аригч байгаа яг энэ жил бол сансарт хөөржсэн тийм ээ. Тэр бол яг бид нар жоохон байхад бол яалч энэ ном бол яг модон болсон байгаа л та тий. Харамсалтай би энэ номыг унш амжаагүй юм марцсан юм шиг. We are the prodigy.
сумдаа амьдрах сайхан.